Сайн хүүгийн гамбатар гэж үгэлнэ. За, нэгдүгээрт энэ хуралд бол би оролцохгүй, хуралд аслаагүй. Гэхдээ энэ хуралд би оролцохгүй гэдгээ илэрхийлье. Тэгээ үг хэлэхин тулд би бас карта хийлээ. Хин нэгнийг шүүмжлэх юм уу, ямар муучлах гэсэн зорилгоор би яриагүй. Энэ үндсэн хууль гэдэг зүйл анх хүн төрлөختөнд үүсэхдээ Францад анх үүссэн, Англид хүчээ авсан Liberty гэдэг үгтэй холбоотой. Францын хувьсгал бол Liberty гэж үг анх их цуураадсан. Хүмүүс тэрийг буруу ойлгодог л доо эрхчлөө гэж ойлгоод байдаг. Тэр бол Freedom гэдэг өөр үг. Liberty гэдэг бол дур зоргоороо аашлахыг боомлно гэсэн үг. Liberation гэдэг үг эхнийх нь Lib, Erte гэдэг бол одоо та нар латин үг буюу одоо ангаахын хэллэг дээр их байгаа. Боомлох гэсэн үг, эрхчлөөг нь боомлно гэсэн үг. Даврсан дарга нарын эрхчлөөг боомлох гэж үндсэн хууль гарсан. Товчхондоо хаадын эрхчлөөг боомлно гэж анх тэр Францын хувьсгал гарсан юм байна. Энэ утгаараа бид 830 хуулийг улсын их хурал баталсан юм байна. Яг иргэд дандаа шүүлэгдэв. Захиргааны, эрүүгийн тэр шүүхүүд дээр бол иргэдийг шүүдэг. Ганцхан 78 хүнийг шүүх гэж үндсэн хууль байдаг. 76 гишүүн, ерөнхийлөгч, ерөнхийсэд, тэр дээд шүүхийн ерөнхий шүүгч. Энэ хүмүүс хизээч энд гар дурж болохгүй. Та нар энэ үндсэл нь хардаа инээттэй. 64-р зүйлийн нэг заас. Маргааныг магдлан шийдвэрлэх бүрэн эрх байгаа гэж. Тэгсэн дараа нь 66-р зүйлийн 2-т нь дөрвөн маргаан л байж болно шүү гэд боомлцсон. Бидний энэ даврах эрхчлөөг боомлцсон. Энэ дөрвөн маргаан дотор 26 удаа их хурал, ерөнхийлөгч, ерөнхий сайд энэ шийдвэрүүдийг л нягтлана, боомлно гэсэн байгаа. Магдлана гэсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр бид дахиад хүний үг зөэлэт хэлчихэ да. Жон Локийн үгийг л өчигдрөөс хойш хүмүүс яриад ахшиг байна. Үндсэн хууль бол нийгмийн гэрээ юм а гэдэг юм. Яг өмнөх өгүүлбэрийн бүгдээр хайчаад байгаа байхгүй юу? Яг өмнөх өгүүлбэр дээр нь үндсэн хууль бол хаад ноёдын ухаантай царайтай улс төрчдийн зарилэг биш э гэсэн байгаа шүү дээ. Энэ бол ард түмнээрээ хилцэж нийтээр хилцдэг гэрээ юм а гэсэн. Тэгээ ард түмнээрээ ярьж шийдсэн шийдвэрийг бид ёсчлон биелүүлдэг. Үндсэн хууль дотор бол гагцгүй ард түмний мэдлэлт гэж үг байгаа шүү. Гагцгүй гэдэг үг байгаа. А бид ёсчлон. Ёсчлон. Бидний мэдлээс гитгэрсэн асуудал. Энэ бол ард түмний мэдлийг бид булааж авч байгаа явдал шүү. Хоёрдугаарт миний хэлхийг хүсэж байгаа зүйл. За яг хөө сайд болох гээд тачаад жана үнэ үнэ зовлон байгаа. Яг энэний өмнө биднес одоо дөнгөж энэ чуулган эхлээд ярьж яхад юу гэж ярьжалаа? Миний одоо хэлж яасан үг л дээ. Хөрс үг ерөнхий сайд байсан. Өнөөдөр улсын их хурал засгийн газрын хуулийн хэлтэс болтлоо жижигэрлээ. Одоо буцаад тэр лөө орлоо шүү дээ. Бид энэ одоо улсын их хурал ямарч хүчгүй болно. Дараг хаашаа явахыг мэдэн жолооч хаагур явахыг мэднэ гэдэг бол одоо дараг машинаа барихаар болчлоо. Энэ хүндрэлээс үүдэж бид энэ байдал руу анх орж ирсэн нь бид мартчих. 3-р зүйл. За, тавцхандоо Хамлетийн жүжигийн зохиол дээр нэг байдаг шүү дээ. Голлон дорн тэр чигээрээ том шарам болчлоо гэж нэг үг байдаг. Тэр шиг Монголын улс тэр чигээрээ сайтар найруулсан жүжигэл болж хувирлаа. Тэгэхээр би өнөөдөр үг хэлж байгаа. Асуулт аваагүй. Мэдээж надад хариулах хүн ч байхгүй. Энэ байдал бол Монголын үндсэн хууль, ард түмний энэ эрх мэдэл рүү улайран дайрж гар дурж байгаа энэ жишг цаашид бити үргэлжлээсэ мөнх тэнгэр энийг харж байгаа гэж би итгэж байгаа. За, жамын хорлогийн сохотор гшүү. За, өнөөдрийн энэ хилцэж байгаа асуудалтай бол үндсэн